Эмхтэй ч үдгүйгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтэй хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтэйчүүдэд зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? Positive Mongolia. За сайн байцгаана уу хэрхэн мэдээ сонсогчдоо. Өнөөдрийн манд дугаараар бас маш сонирхолтой зочин оролцоход бэлэн болоод хаа байсан Америк нэгдсэн улсаас одоо бидэнтэй ярилцахаар эртлэн басаад одоо бэлэн болсон байна. За тэгээ өнөөдрийн манд ярилцах зочин интернет ертөнцид болвол нөгөө Dear Diary Book гэд одоо новыг гаргасан эмэгтэй гэвэл бас илүү сайн таньжиж магадгүй. Шууд оролцогчаасаа танилцуулгын сонсъё. За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан амарч байна. Манай Шведэд одоо эн чи өдрийн 4 цаг. Танай нь өглөө 8 цаг тий? Өглөө 8 цаг болж байна. Саяхан нэг цаг өгчлөх гэсэн. Аха. Тэгэхээр одоо 7 цаг л гэсэн үг. Тэгвэл бараг 7 цаг юм байна шээ. За за. Бараг 7 цаг. Аха. Тэгээ новаг хэлч юм гэдэг. Тэгээ тэгээд одоо 30 настай. Америкийн нэгдсэн улсын Сиэтлд гэр бүлтэй амьдардаг. Хоёр хүүхэдтэйг нөхөртөө төрөл амьдардаг. Тэгээд хүмүүс намайг ерөөдөө зөөгий гэдэг нэрээр мань хэлдэг сайн мэддэг хаа. Тийм зөөгий гэдэг маань нөгөө зузаана гэдэг үгнээс ер нь гаралтай л. Би нөгөө жоохон их аяг үдүм байсан байхгүй юу? Тэгээд манайх батал нүгтэрэ зузаана гэдэг байж байгаа. Жоохон том болоод бас арай л муухай юм аа гэж өөрөө бодоод тэгээд зөөгийг өөрчилчихсэн юм. Аа. Тийм. Тиймэрхүү. Тэгээд сүүлийн 2012 оноос эхлээд англи хэлийг зааж байгаа. Тэгээд англи хэл яагаад заах болсон бэ гэхээр би өөрөө англи юм яа хүн сурсан байхгүй юу сурахгүй удаан явсан. Тэгээд процесс маань ч гэсэн нэлийн жирийн хүмүүсийг бодвол хүн удаан байсан болохоор тэгээд сурсны дараа үр дүн нэлийн гарсан болохоор тэрийг бас хүмүүст заая гэж бодоод тэгээд юм англиг зааж эхэлсэн. Тэгээд сүүлийн 2 жил бол нэлийн эрчимтэй л юм явж байна. За тий танаас групп руу орох юм бол хүмүүс ер нь бол сайн мэддэм байлээ. Сая 100 гэхдээ намайг Монголд ахад бас яриалсан байхгүй. Би тэр үед нь өөрөө сайн мэдэхгүй. Манай найз охтууд яриал нөгөө хэлний хан юунд нь илчмээр ээ, илсхийн тулд яг тэр өдрийг хүлээдэг, мүлээдэг гэх нэг юм яриалс би өөрөө ойлгохгүй. Үйдгээ шууд суучч болтгүй мөн тэр сургалтанд нь гэж болтгүй маа хүлээдэг гэдэргээд тэр өдрөө заавал бүртгүүлэх хэрэгтэй юм ста гэж яриадсан байхгүй. Тэгээ би санаадгүй байдлаар өрийчөө олоод тэгээд тана групп руу ороод мэдээллүүдийг аваад аа ийм юм ихтэй гэдэг юм байна гэж мэдэж авсан. За тэгээд би нэг асуултаа бол ингэж хэлмээр байна. Аа мэдээж одоо огт төрөлхийн шууд хилтэй төрөөгүй л ойлгомжтой. Сая ярьсан шүү дээ анхаа нэлээ одоо төвөгтэй хүндрэлтэй байсан гэд. Тэгэл яг тэр үеийн бас нэг арай хөвгчлөлтэй, сонирхолтой тийм байдлаар сурч исэн одоо паян ч гэдэм үү, тийм юмнаас яриага эхлэе гэж бодож जैन. Тэг хүмүүс юу юуг шууд нөгөө нэг хэл сурахлаар ярилцгүйгээр бас яг айтлах бидний ядэл бас хэл сурах гэж ингэж хөглж явж байгаа. Дараа нас хэл сурсан хүн байх шүү дээ гэм хүмүүс манас ойлгож авах тийм. Тийм. Хөвгчлөлтэй юм зөндөх байгаа. Би хүмүүст аяг шоололдог гэсэн юм аа. Анх би ерөөдөө яаж хэлсэн бэ гэхээр манайх өнөө хөдөө суманд амьдардаг гэсэн байхгүй юу? Хөдөө суманд бүр хөдөө нэгт гэсэн. Тэгээд тэр үед нэг англи хэл заалгаж ирсэн. Тэр үедээ яасан бэ гэх нөө my name miss гэж нөгөө нэг уншаа. Тэгмэл miss гэдэг үг орсон учраас намайг ингэ miss гэж хэлж ийн гэдээ би ингэ баярлаад аюугаа хэлсэн байлаа л та. Тэгэл нөө miss гэдэг үг орсон учраас гоё юм хэлж ийн гэсэн. Тэгээд my name miss зоогийг хэлэхэд мис зоогийг хэлэхэд намайг одоо дэлхийн мис зоогийг гэж юм гэдэг чинь байдлаар хэлсэн байхгүй юу. Тэгээд нэг 6 дугаар ангитаа ороод манайх Улаанбаатар хот руу шилжээ. Аа тэгээд азар гэх юм уу одоо юу гэх юм 23 дугаар сургууль руу орсон. Манай ээжийн нүгш болж ороод 23 ч одоо билэтүүдийн сургууль гадаад хэлний төлөсөн сургуулийг явуудаг. Тэгээд 2 дугаар ангиасаа манай ангихан англи хэл үздчихсэн байсан. Би болохоор тэнд нөө мис зоогийн тааж байгаа байхгүй мэдгүй хөтөнөөс. Тэгээд манай ангихан чинь 4 жил англи үздсэн. Би огт үзээ юу. Тэгээд тэр дунд ороод аюу чирэгддгийм их аюу хэцүү байсан. Тэгээд тэр үед тэгээд нэг огт юм сурахгүй явсараа нэг 10 дугаар ангид орсон юм. Тэгсэн чинь гадаадаас нэг Америк багш нар ирээд. Тэгээд тэд нартай л би одоо тэр үед ингээд найзар хаал хэлж байгаа юм л та. Тэгээд тэд нар өөрсдөө нэг фолоолох хүмүүстэй гэсэн юм. Манай багш нар өөдөр нэг адилхан бодлоо нэг нэгээсээ
төрчих үү гэж хэлээд хүмүүс төлөсөн. Тэгэхээр нэг тийм фотолт би нэг азар олж авсан байхгүй юу? Тэгээ тэрийг би нөгөө багш нартай алхам их юм бол өдрөө л өнгөртэй. Тэгэл манай намайг шоолоод чи наатга угаад юм уу? Чи наатга үзгэрэ цагаан юутай арчин шиг болно гэж бодож чинь мод чинь нэг л амирх тийм. Тэгээд хүм нөгөө манай амирх багш нар юм яриа лээ. Би аха, yes, my name is Тэгэхээр үнэ хөлтэйсэн. Би яг тэр үед англи хэл мэдэхгүй ч гэсэн нөгөө хүмүүсийн нөгөө гадаад хүмүүсийн аяг гоё харилцаатай би тэр харилцаанд нь ерөөхдөө нэлээд татагдаж тэгээ явж ирсэн. Гэхдээ тэр маань гэсэн одоо нэлээд онсон гэж боддог. Ойлгохгүй байгаа ч гэсэн нөгөө хүмүүсээ яриулсаар агаад нэчих аяг хөл нэгцсэн. Яг тэр 10 дугаар ингээсээ эхлээд ерөөхдөө англи хэлийг тууштай сурч ирсэн дээ. Тэрнээс өмнө За тэгээд одоо манай сансгч тэгээд одоо бас нэг арай ойр санагдаж байгаа шүү дээ. Шууд ингээл амар мондөг хүн ингээл англи хэлтэй амар мондөг хүн байсан юм шиг зарим хүмүүс яг дэгдсэлдэг. Тэгээд бас яг л айлхан бидний шиг байсан бэ шүү. Тэгээд цаашдаа сурсан байх нь аха. Тэгээд одоо дараагийн маань сонирхоод байгаа зүйл нь болохоо англи хэл сурахыга хүмүүс яг бүр ингээ ухамсарлаж ойлгох хэрэгтэй юу гэж боддог яг энэ тал дээр хүмүүс зааж хахад ер нь өөрөө ингээ энийг би заашгүй сурах үнэхээр шаардлагатай байна гэдгээ ухамсарлаж ойлгосон хүмүүс илүү сайн сурдаг юм болов уу эсвэл зүгээр л за англи сурах хэрэгтэй гэсэн нэг нийтийн ойлголтоор яваа хүмүүс илүү сурах юм болов яг яах юм бэл энэ тал дээр юу гэж боддог вэ? Миний нэг бодоод идэг зүйл болохоор хүмүүс англи хэлийг хичээл биш гэдэг утгаар нь хамгийн түрүүнд харах хэрэгтэй юм шиг санагддаг. Хэрэглээ гэж ойлгох ёстой. Яг тэгэхээр би нөө Монгол 2012 онд юм уу 10 онд ч юм уу сайн мартчихжээ. Тэгээд нөө бага ангийн хүмүүсд хэсэг өөрөө хүслээрээ юм уу англи хэл зааж эхэлсэн багхгүй. Яг тэгэхээр манай дүү бас нөгөө ах юм аа хүүхэд сургуульд ороод тэг 2 дугаар нь англи хэл үзээд тэнгуэл нөгөө би эхлээд анх нуудаг байхдаа ингээ манад аяг уртаа сурдаг гэсэн багхгүй. Тэгээ сургуультаа ороод эхлэн юм амар том номнууд өгөөд шалгалт аваад өвөг ингээ цэвэршлүүлээд тэг ингээ муу тавиад ингээ бүр найцсан тэрнээсээ тэг хичээл гэж ойлгонгүй хүмүүс өө энийг би хийж чадахгүй. Тэгээд энийг хийхгүй бод би муу аавна. Энэ юу нэг дарамт гэдэг утгаар ойлгочтой багхгүй нэг бас тийч дээ. Тэгмүүд энийг ингээ нөгөө харж байгаа үнцэн маань шал өөр болчтой юм лээ. Харин тэрний оронд болохоор энэ бол хэрэглээ би бол чадна. А энийг зөвөр би сурхал хэрэгтэй. Өдөр тутмын хэрэглээнд л оруулах хэрэгтэй. Энэ бол нөгөө амар том бүр ингээд нөгөө математик шиг ч юм уу тий. Одоо математикта муу хүн гэж байдаг шүү дээ. Үнэхээр ойлгохгүй тийм хүмүүс байх тохиол гардаг. Бид нар одоо хийм физикч гэдэг юм уу тийм их хөөцөлтэй. Аймт хэл нөгөө тийм зүйл биш аахгүй. Нөгөө хүн болгоно хэрэглэх боломжтой. Тийм болохоор тэрийг нь ойлгуулад өчүүл толгойн төв суучуд илүү амар идэв. Тэгээд нэгдүгээрт нь хэрэглээ гэдэг нь ойлгомжтой. Өндөрсний амьдралаас бид нэр заавал ингэ номноос судлах шаардлагагүй. Бидний тойрон хүрээлж байгаа амьдрал маань бидний өөрөө сурах бичиг багчаа байхгүй. Гадаа байгаа нэг одоо англи хэлээр самбар нэг кино сабтайлтай кино өдр бүгдээ тийм бол чинь тэрийг ойлгох юм бол ер нь илүү хэлбэр байдаг. Тэгээд ерөөхдөө нэг шийдвэр гаргачихсан гэдэгтэй ирэлтэй. За нэг ямар шийдвэр хэлэхэд за нэг сурмаар байна гэсэн шийдвэр бол ерөөсөөр би тэр бол шийдвэр биш. Яа энэ англиг сурсанаа надад болон миний үр хүүхдэд одоо би тэгж л боддог байсан да хүүхдтэй хамтдаа надад болон миний гэр бүлийн хүүхдийн ирээдүйд ямар хэрэгтэй вэ гэдгээр амьдсан хүмсэлцүү. Тэгээ би англихээ сурсныхаа дараа би өөрийгөө ямар байгаагаар харж ийнэ. Би өөрийгөө ямар болсон байгаагаар харж ийнэ. Тэр хараа харж чадчих юм одооноос эхлэх бол нэг том асуудал биш гэж бодоод байна. Англи сурж байгаа хүмүүс бас нэг толгомжж байгаа асуудал нь юу вэ гэхээр өөрийнхөө англитэй би ингэж одоо та англи хэлээр ярихыг оролдох үед англитэй харилцаж байгаа байхгүй юу? Ингээд хоёр хүний нэмээс өөдөөс хараа ярьж ин гэсэн. Тэгээ ямар юу их тохиолддог вэ гэхээр англитэйэр ингээд одоо танаас нэг хүн юм асуу гэж өгдөл чи хаанаас ирсэн бэ? Тэлгөө нэг юу хийдэм бэ гэдээ та одоо англи нэг сая ярьчихдаггүй хүн гэж тохиргоо бодлоо заяа. Тэнгүүд л ингээд хэл одоо жишээ нь таны хобби юу гэдээ асуусан бол чи бид нар ингээд байхгүй юу? Дотроо ингээд англи хэл та ярьж эхэлнэ гэсэн нөх хүнд мэдгэдэггүй байна. За хариулчмаар байна. Тэгэл төлгөөний бодон тэмүүл нөгөө англи чинь за чадахгүй юм гэж дуугаа байж гэж үзсэн бидэн заяа. А эсвэл за тэгээд тэмүүл өгөө яана. Тэгтээ би жоохон мэдэн штэ тэмүүл. За тэгвэл худлаа мэдхгүй юм гэж зүгээр нөгөө сурснараа сургууль сурнаа my name is төлгөөний I like reading books. My hobby is reading books, watching TV, you know, listening to music. Гэтэл нэг 10 жилээс хатдаг нэг
юу асуу Өвнөд мэдэр аа. чи тэгээд гэнэ хүний ам таглах байдалтай нэг тийм сурчдаг байхгүй юм байна. А тэр нь болохоор англи хүн дээр бид хэрэг ялцдаг юм аа гэсэн үг. А англи ялахын тулд яадаг маань сурах юм зүйл яадаг гэхээр үгүй би заавалчгүй энэ хүнд өөрийгөө ойлгуулна. Би өөрийнхөө хүсэж байгаа зүйлсийг одоо 20 минут 30 минут бодсон ч хамаагүй би тойлны бичгээс харсан ч хамаагүй яаж хийж байгаа би энэ хүнтэй ойлгуулцгаа гэдэг тэр нэг хогтон сууж хараа англи даваад эхэлж юм. Тэгсний дараа ямар ч хүнтэй яаж дуудалцаад англи ашиглаад хэрэглэж байгаа юм биштэй. Бас наа л гэсэн. Ахаа, на ястаа амар чухал зүйл байна. А тэгээд нөгөө тухайн мөчтөө өөрийгөө бусад хүмүүстэй одоо харьцуулах ч юм уу, эсвэл хүн намайг юу гэж бодож байгаа бол тэр мэр бодлоо шууд дарж хаяж байгаа л тий. Тий, ер нь бол тий айгүй сайн хаях хэрэгтэй. Нэгдүгээрт нь хүмүүс одоо чинь гадаад хүмүүст ярьлаа гэхэд тэд нар чамайг огт нь шүүдэг байхгүй яг өмнө хэлэхэд. Бид нар ч гэсэн ингээд монгол хэлээр нэг америк хүмүүс дээрээд би ирсэн Америкас гэх мэт буруу зүрх яах юм бэ нэр хөө хин хөөрхөн яриад диштэй гэдэг болохоос энэ үгээ хоёр үгээ хоорондын зөрүүлээ хэлчлээ гэж бид нэрээс хөөсдөг шүү дээ тийм яг ер нь тэрнтэй л адилхан гэсэн үг. Тэгээд яаж хийж байгаа ойлголцох нь чухал. Бид нар үг хэлчихээр нөгөө хүнээс дахиад хоёр үг гарна тэжиж бид бас гурван үг гарна тэжиж бид нар юм уу суур аюу амархан тавьтнаа л гэсэн. Тэгэхээр ичиг шаардлага байхгүй. Англич өөр аюу экспрессив өөрөө аюу сан илэрхийлчихэж гаргадаг нэг тийм хэл одоо шинжлэхтэй хэлний хувьд бид нар ханзаа маш бич хэрэгтэй тийм одоо тийм хөө одоо сууд сурах хэрэгтэй бол англи хэлний хувьд сууд сурах биш баг айл утс сурах хэрэгтэй тийм хэл واخгүй тийм за манай зоогийн хувьд бол англи хэллийг яг 10 дугаар ангиас сурсан гэж ярьж байна тийм тэгээд 10-аас 10 дугаар ангиас хойш хэдэн жил орчим сурахад ойр зурхандаа нэгэн сайн үүрэг ойлгуулцдаг болсон бай. Яг тэр үедээ нэг хүн чинь нэг өөртөө нэг ихтгэл төрдөгтэй би өөрөө гайгүй сурчих юм байна штэ гэх тий. Тэр мэдрэмж хизээ төрж исэн юм бол тий. Яг би нөгөө өөртөө аюу нэг ихтгэлгүй байсан үе яггүй тэр үе. Би чадахгүй гэдэг үе. Гэтэ нэг жил би яг өөрөө ингэж үзсэн юм англи хэлээ л өөрөө тавтал тэгэл нэг ганц нэг гадаад хүн олтол ингээд ярьчих гал ингээд юм хөөс нэг жилийн дараа бол гайг болчих тийм лээ. Ер нь бол нэг жил хангалттай. Гэтэе одоо би сургалтын сууж байгаа хүмүүстэй харахад 3 сар л гээд хангалттай байна. Өөрөө ер нь олчоод тэгээд ерөнхийдөө нөгөө төрний би ярьчихсан. Өөрөө өөртөө шийдвэр гаргах хэрэгтэй. Шийдвэр нь болохоор өөрөө ямар байгаар харах хэрэгтэй. Тэгээд англилига англиндээ захирагдчих, өөрөө англиэ захираас сурчих хэрэгтэй. Тэгээд ичгүү байх хэрэгтэй. Тэгээд явчих юм бол ерөнхийдөө урмас хангалттай болчиход байгаа. Яагаад гэвэл бид нарт англи хэлний суур нөгөө нэг аюултай байхгүй бид нар чинь одоо шинэ Facebook төрх юм аа ингээд англиар бичгийн бичээл ярихын хаа сонсоод байж байгаа. Энэ үнэнийг юу байхгүй систем үүсгэлчээд байгаа учраас тэрийг нэг ойлголоод араараас нэг системтэйгээр явуучаа ер нь болгой болчиход байгаа. Тэгээ би нэг юм хэлчихэж чи дөрөв хэлчихсэн шүү дээ. Нөгөө нэг хүмүүс миний нөгөө нэг дийнийг хайцуулаад идэгээ гэж би бидний харьцуулах хэрэггүй юм аа. Хүн бол өөр өөр хөрөний хийдтэй байдаг шиг. Хүн болгоны англи төвшин өөрөд яг нөө ижил төвшөнтэй хүн гэж үрсэ байдаг байхгүй. Хүн болгоны яг үг тэгээд одоо чинь би юу гэдэг эдийн засгийн тал руу хайлуулах мэрэгсэн байлаа гэхдээ хин нэг энгийн тал руу мэрэгсэн байгаа. Би энгийн үг хэллэг мэдэхгүй учраас бид хоёрын харьцуулах аль гэсэн алим одоо оронч хоёрыг харьцуулаад ийгсэн байхгүй юу? Тийм үүрэг англи хинтэй харьцуулахгүй харин өөр өөртөө харьцуулах хэрэгтэй. 30 оны өмнө байсан би өнөөдрийг би хоёр хэр ялгаатай байна. Тэрнээсээ би хэр хүссэн байна уу? Тийм болвол үнэхээр сайн болж байна гэсэн үг. Яг үнэ математик бол ингээд шалгах боломжтой. Тэгээ тоог нь бодвол хэлний хувьд болохоор аюу жоохон хэцүү байдаг. Тийм болохоор хүмүүстэй харьцуулахаар өөртөөгөө харьцуулаад өсч чадчих юм жин англи хэлээр сайжраа явж байна гэсэн. Гэж би боддог. Сурах арга барилын хувьд бол амар хол янз янз арга барил ингээл одоо дээр үеэс хойш ингээл бидрийг баг 5 дугаар ингээс хойш нэг ингээл янз янз зэл юм яваал тээ хүн болгон төбитэй гал төгслөө штэ баг тэгээд тэрний дараа одоо ингээл хүмүүсийн сурах арга барилыг ингээс одоо зөвлөгөөнүүдийг сонсож яхалаар за чи дуртай юм аа хий кино үзмээр гал киноугаа үзээд сур одоо ингээл хүн болго яг өөр өөрсдийнх нь сурсан замаа ингээд бусдад бас заагаадах шиг гэдэг тээ хилээд ах шиг тийм тэр тал дээр бас яг ямар баталтай гэдэг тийн нөгөө нэг я тупингийн хувьд яг үнэн хэлдэг. Одоо сургалтын төвөөд чи одоо бүх газар тийм болчихсон. Яг тийм тэр илүү нэг хэлбэр өгдөг. Нөгөө заах арга. Одоо яг юу заах вэ гэдээ ингээд явахад
заах одоо материалууд нэг тэрнгэр гэж дээ баг. Одоо нэг дөрмөө заах гэхдээ тэгэхээр нөгөө бидний хэлбэр хоол гэх юм да тийм болчих та яг үнэ хэрэг. Аа тэгээд бас нөгөө багш нарын маань хувьд ч ихсэн одоо жишээ нь Монголд ингээд англи багш нар төгсөж байгаа тохиолдолд бас нөгөө суурсан нас тийм болчих байгаа байхгүй юу. Одоо ингээд яг үндэ манай багш нь одоо 17 багцааж байгаа багш нар гадаад хүмүүс ярьж үзээг учраас тийм их юм бас их тийм. Тэгэхээр нөгөө багш нарын айлгүй сайн сурагч уу сурчт маань гэсэн илүү сурах боломжтой гэсэн. Аа тэгээд хүм болгоны сурдаг арга барил үү? Бич сурдаг хүн байна, ярь сурдаг хүн байна, зүгээр ингээд сонсож сурдаг хүн байна. Тэгэхээр тухайн хүн яаж сурч чадна тэрнгүүрээд эсвэл хүмүүст нөлөөлөх боломжтой гэсэн. Аа гэхдээ тэрийг нь хүлээж авч байгаа хүн болгоны тэр арга барилаа сурах боломжгүй. Тэгэл яг л нөгөө хүн одоо чи надад ингээд нэг бичилж байгаа би одоо сурахгүй ч юм уу тэг ярьж ийжсэн юм чинь тийм их байгаад болоход хүм болгоны багшаа сонгохдоо эн багш арга барил нь ямар вэ? Миний нөх сурдаг арга барилтай нэг зүг гэдэг нь хараал явж байгаа. Аа. Нэрэ тийм байна тий. Аа ялангуяа ийм олон сургалтын төвүүд нэгтсэн хаа цаагүй юм суралцах ийм олон сонголтууд бас байгаа дээ дээрэс нь. Тэгэхээр маш сайн бодож сонгох хэрэгтэй юм биш үү? Сонсогчдоо нэгэн төл мөнгө хөргөө зараад суралцахаа шийдсэн бол за тэгээд бидний нэг гаргадаг алтаанууд бас түгээмэл зөндөө алтаанууд гэдэг юм аа монголчуудын хэл сурахтаа ч юм уу ер нь аль мэ зүйл сурахтаа гаргадаг алтаанууд их байдаг бах. Тэгээд тэрийг ялангуяа багшилж байгаа хүмүүс их анзаардаг бах. За манайхан ийм алдаа гаргаад ишүү гэд. Тэг тийм зүйл анзаарэгдсэн үү? Тийм бол бас манай сонсож байгаа хүмүүс бас өөртөө алдааг мэдээд авчвал тий. Хэл сурахтаа гаргадаг алдаа ч юм уу эсвэл алдаа гэхээсээ илүү юм шилмэр юм бай. Одоо жишээ нь ингээд манай сурагч нөгөө бүх юм ингээд жоохон системтэй явах хэрэгтэй. Багаас эхрүү ингээд шилжих хэрэгтэй. Шууд 0-аас 100 болох боломжгүй гэдэг ойлгох зүгээр хараа. Тийм. Тэгэхгүй би одоо шууд ийм болчмоор юм шууд IELTS өгнө ингээд IELTS одоо жоохон мод болоод ажиллаж байгаа юм шиг байна. Тиймээс одоо өнөө маргааш яга ингээ хүнтэй ойлголцож чадахгүй байгаа тохиолдолд бол IELTS гэдэг зүйлийг бүр ингээ бодохгүй байх хэрэгтэй. Яг үүндээ IELTS бол зүгээр нэг шалгал танд яхуу тус болно. Гэхдээ таны өдөр тутмын амьдралтаа хоолоо авах гэдэг тэгэд гадагшаа гараад таксинд суухад танд яг үүндээ хэрэг болохгүй гэсэн үг тийм. Тийм болохоор тэрийг нэгдүгээр аюу сонголтой хоёрдугаарт нөгөө орж нүүтлээ ингээ нөгөө ярья гэдэг нэг босгочтойгоо ярьдаг байхгүй нөгөө ярьдаггүй. Яагаад ярихгүй юм бэ гэхээр би өгүүлбэрийн нам цанаа оруулаад зөвхөлт гэсэн хэл нэг ярьж чадахгүй байна гэдэг. Аа. Тэгэхээр нөгөө нэг манай хүмүүс юу гэдэг нөгөө нэг төбөө одоо нөгөө өгүүлбэрийнхаа цаг 24 цаг ингээд аюу их үдцсэн. Аа тэр тагуудаа ингээд за би одоо багш тгий асуусан би хариулахын тулд аль цагаа ашиглах хүлээг л баг нөгөө олон цагууд дундаа ингээд нүшүүлт өгөх юм байна. Эний юм хэрэглэх юм байна. За аая хэлчихье. За тэмүүлээ араас нь юу авах вэ гэдэг ингээд төгс үйлдэлгүй зохиохгүй хүлээгээд өгөхгүй тэгээд намнаас нь юуч гардаггүй. Тэмүүл нөгөө юу гэж боддогор энэ оخت юуч мэдхгүй хүн юм байна гэж ихэдээ бодчихдаг гэсэн. Тхийн оронд би сурагчтай юу гэж хэлэхээр би чамаас асуулт асуулаа. Чи өөрөө чинь толгойн дотор орж ирч байгаа одоо хариултанд орох ямар өгнөд орж ирч байна. Тэр их шууд ингээд амнаасаа гаргаад байх хэрэгтэй. Буруу зүг оخت хамаа авахгүй ихний хэлж байна. Аа тэгээд нөгөө нэг амнаас оخت үг гарахгүй хаа нөгөө нэг бид нэр үгээр яаж хэлж байгаагаа ч мэдэхгүй, өгүүлбэр яаж бүтцэд нь оруулахаа ч мэдэхгүй, миний амнаас гарч байгаа үг юм зөв бодлоготой буруу даа гэж гарч мэдэхгүй. Би нөгөө тэгэж ярьж байгаа тийм тохиолдол гараад идэг. Тэр бол бүр ингэж баг зөвний 90% нь байдаг юм болж байна. Буруу юм хэлэхээс амар хайр. Тэгээд би буруу хэлвэл өнгөө болно, буруу хэлвэл хүмүүс шамаа шоолно гэдэг нь тийм байдаг учраас буруу үг амнаасаа гарах юмсан хүсдэг. Тэгэхээр ч нөгөө буцаага нөгөө заах юмч боломж нөгөө хүн хаа мэдлэгээ шалах юмч боломж болж байгаа. Тэгээ нээлт гэдэг нь буруу зөрүүч хамаггүй гаргаад ээ. Аа гаргаж явах үедээ одоо ингээд нэг өгүүлбэр гаргачлаа нөгөө хүн тэгээ ярьлаа дараа нь гарахтаа аа энэ нь ингээд баттай байсан чи би одоо энд нь оруулаа гаргаж болох нэг юм яриад отосноо аа урдан засагддаг тэг өөртөө ингээд ихтгэлтэй болчихдог. Тэг өөртөө ихтгэлтэй болсон чинь дараа дараа хадсаар яваад энэ шууд нөгөө 100% төрөхс ярих боломж одоо чи надад ч байхгүй болохгүй юу? Би ч гэсэн одоо яхтаа алтаа тал ярьдаг. Нөгөө хүний өөрийн нөгөө төртөх юм биш учраас. Тэгэхээр тэрийгээ засчих юм бол яриа л ихэлчүүлэн хийдэг бол чинь. Тэгээд тэр буруу хэлсэн ч намайг хинж яахгүй гэдэг тэр нэг тогтолцоо л өөртөө би болгочихвол юм хийдэг гайг болчихсон гэсэн. Тэр л жоохон хэцүү юм аа ер нь.
тэгээд нэг өөр нэг юм нэг байна. Би багш яаж чадахгүй. Би угаасаа авьяасгүй нэг гэдэг нэг өөдөөс мэддэг. Би юу ч асуугаагүй байхад ингээд өөрийгөө ингээд айгүй. Дааш нэг ингээд ааха. Би ингээд гэдэг аахгүй юу. Тэгм би үгүй. Зүгээр л одоохондоо би арай нуу сайн сурч амжаагүй байна л гэж хэлчихээд хүмүүст өөрийгөө би юм уу, би юм уу, би юм уу. Яг нэг ийм санагдаад би юм уу гэж төрүүлээд хэлчихвэл надаас гарах муу ч гэсэн юмнууд нөгөө хүн сайн сонсох гэнаа. Энэ бодол байгаад идэм болов уу гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр зэг шаардлагагүй. Зүгээр л би одоо сурч байгаа учраас гээд нөөртөө ихтэй л ирээд явчих хэрэгтэй. Тэг яг нөө миний заадаг одоо яг зааж байгаа чиглэл нь болохоор нөгөө ээжүүдэд тоххой юм. Аюун хэнт бүртээ тэг гэртээ одоо ингэ суугаад их хүн таарч байгаа юм аа. Өөртөө ихтэйхэн хувьд ч гэсэн ажил хувьд ч гэсэн ингэ гээд дөрчилж байгаа. Тэр үед нь л ихтэй татсан. Тэгэхээр магадгүй миний аудиенс сурагчдын маань хувьд өсөж сурагчдаас бас магадгүй өөр байж магадгүй. Магадгүй өөр залуучууд өөртөө ихтэй мундаг ярьдаг юм шиг бас болоод байна. Тийм шүү тий. Тийм. Тэгвэл одоо заалт тутагталтай алдаатай талууд нь тэр талуудаа засчих юм бол манай Монгол хүмүүст маань хэл сурахад ер нь боломжууд нь ямар ямар боломжууд илүү байдаг вэ? Жишээлбэл одоо бид нар чинь нөгөө нэг маш олон үсэгтэй учраас дуудлагын тал дээр ч юм уу тий эсвэл хүнд хэцүүгийг бас хэлчих чаддаг ч юм уу. Хүмүүст яриад идэв мэлэн шүү дээ. Манай Монгол хүмүүс бас тийм боломж даваа талуудтай энэ төргээд тэр талаас нь харуул тий. Тий юу нэ дуудлага бол хэвээр гаман шүү дээ. Манай Монгол би нөгөө нэг энд одоо багш хийдэг аахгүй баг сургууль багш. Тэгээд яг нэг энд чинь дүндөө бол нөгөө нэг цагаатлаар ирсэн хүмүүс байгаа. Тэгээд тэр дунд ингээд хичээл заах чинь аюу хэцүү. Тэгээд нөгөө сургууль ирээч гэсэн харахад дуудлага яг муутай. Манай монголчууд бол 1-200 хилээд өчгд бол тэрийг бүр яг л буцаагаад зөв хэлдэг. Айгу айтайхан заяо. Бүр ингээд заах айгу орнтой нөгөө хүний дуудлага засна гэдэг аюу хамгийн хэцүү гэдэг юм уу. Нөгөө бусад техникийн юмудаас урчиж болдог дуудлага ч нэг юм нөгөө цаанаас нь өгдөлн учраас ингээд яач болдог байхгүй солонгос хэлтэй солонгос хүмүүсийг мэдэн штэ тий. Таас нөгөө гадаад гэдэг хүн англилтэй ингээд ярих гад авалцдаг гэдэг сохон хүн төрч. Бид нар ингээд цаанаас нь өгдөлн тэр нөгөө ярьж байгаа хэлнийхэн одоо цаанаа одоо тэр дуу аваа гаддаг юм нэг тийм. Аа манай монголчууд яг болохоор цаанаас юм бол цэвэрхэн байхгүй. Монголоор ярьж байгаа нэг германоор яриач байгаа ч юм ингээд өгсөн айм жоохон ингээд цацаж ярьдаг. Яг англиар яриад их тэр гадаад хэлээр ярихаар аим гож юм би цэвэрхэн яриад байгаа шиг санагдаад байна. Тэр бол аим. Тэгэхээр яг юу ярихаа мэдсэн тохиолдолд таны яриаг хүн болгоно ойлгоно гэсэн. Тийм цэвэрхэн. Аа нөгөө нэг гадаад хүн ярихад уу та бүр ингээд Америк төрсэн, Америк хүн өвч гэдэг ч юм уу тэгээ. Нэг тиймэрхүү байдлаар таны сонсох боломж бол ихтэй. Хоёрдугаарт нь болохоор би зөв одоо Egypt дээрээс л харж байгаа юм л да. Би одоо ингээд хичээл заагаад нэг дуртай болгочихоод бүр ингээд үтчин шүнжин суудаг. Аа. Аюу мундаг. Аюу хичээнтэй. Тэгээд нэг монгол хүмүүсийн нэг хүүхдүүдээ гэсэн нэг тийм байдаг юм ээжүүдийн. Би хүүхдүүдтэй л заамаар байна. Би хүүхдүүдийнхаа өмнө сайн ээж байж байна. Хүүхдүүдээ хэрэгтэй гэдэг байдал байдаг учраас ингээд нэг заахад хүмүүс шүнжингөө сууч хийлээ багшаа. Өглөө босоод хүүхдээ босоос өмнө хийлээ. Хүүхдээ хүүлж ята хийлээ гэдэг. Тэгэхээр тэр махруу нэг энэ хөвчрийг олцохоор ингээд аюу сайн хийдэг. Учрыг нь олох хүртлээр ингээд жоохон ингээд явдаг нэг тийм юм байгаа маш гоо. Тэгээд учрыг олчих юм бол аюу юм нэг юм лээ. Тиймэрхүү юм уу гэж. Гэхдээ зөвнө бол юм байгаа хаа би бас яг сайн хэлчих. Ааха. Бага бага манай монголчуудад. Тэгээд энэ мэдчлэг ингээд сонсглаар чинь бид нэр ингээд аюу махруу юм. Би чинь одоо сайн хичээх юм бол сайн сурахаар байгаа байхгүй тий. Бусад орны хүмүүстэй харьцуулахад тий. Тэгээ бас аюу логик сэтгэлгээ сайтай ч юм уу нэг арай хурдан бас ямиг ойлгочиход идэх тий. Яг юмныхаа очирыг тий. Тэгэхээр бас би гэдэгт их давуу тал байгаа шүү монголчуудаа. Тэгээд хилээ хэдүүлээ сайн зорилгоо урдаа тавиад өөрийгөө ирээдүйд ямар хэн болох гэж байгаагаа сайн төсөөлөд төрслээд харчиж чадах юм бол хилийг бас ингээд сурахад илүү төхөмтэй байдгаа гэд манай зоогийн багш маань хэлж байна. За тэгээд энэ үртэл ярилцчаа би нөө ихэнд нь өөрөөс нь бүр сайн гэд яриулъя гэснээр мартцсан бүр ярианда орцсон явж ш. Одоо хийж байгаа ажил болон өмнө нөгөө нэг Малайд төгссөн энэ төргээд одоо нөгөө хүний намтар гэдэг штэ тэр намтрыг би төрүүлж асуугаад энэ хүн чи аа ийм учиртай хүн байж тэг хүмүүс үргэлжлүүлээ сонсон штэ гэсэн чи мартцсан өөрөө нөө мэдчихэж байгаа болохоор за одоо асууч тий. За би бүр ихнээс нь ярьчихъя 23 болдық 2000
6 онд 23-р сургуулийг төгссөн. Англи ангийг. Тэгээ 2006-аас 2010 онд хөдөө аж ахуй сургуулийг эдийн засгийн мэрэгчлэр төгссөн. Оо за. Тэгээд ер нь их сурсан. Тэгээ хүмүүс нэг яасан их сурсан гэдэг юм уу. Яг хаяа би жоохон хичээд идэх юм хэрнээс. Тэгээд 2012-аас 2014 онд Malaysia Higher Education Learning Program гэдэг сургууль гэдэг байхгүй. Тэрэнд бизнес удирдлагын чиглэлээр магистр хамгаалсан. Тэгээд магистр болохоор яг хамгаалсан сэдв нь маань Малайз орсод гадны оюутан сурах үед ямар бэрхшээл тулгардаг вэ гэдэг тэр югаар ерөөхдөө хийжсэн байхгүй. Тэгээд яагаад тэрнтэй холбоотой гэхээр яг нь Малайз сурж байгаа үед жоохон асуудал их гардаг манай Монгол оюутнуудад. Тэрийг жоохон суулгах зорилготой ерөөхдөө хийжсэн. Тэгээд тэрний дараа 2016 онд яг нь тэр дундуур ингээд өөр ажил төрлөө хийж байгаа. Тэгээд 2016 онд Америкт яг нөгөө сургуулийнхаа журмаар сургууль сурах гэж ирсэн. Тэгээд эхлээд Virginia Tech гэдэг их сургуульд англиний багшаар суралцж байгаа. Дараа нь манай нөхөр Seattle-д нүх болоо. Тэгээд гэр бүлтэйгээ Seattle-д нүгээд Social College гэдэг байдаг Seattle-ийн бид урлагийн менежмент чиглэлээр төгссөн. Тэгээд 2018 оны 6 сард төгссөн. Одоо болохоор би Seattle Life Coach Training гэдэг нэг лайв коуч буюу амьдралын дасгалжуулагч бидтэй тийм актив яг одоогор сурч байгаа. Аа тийм давхар багийн хүүхдүүд хичээл ордог тий багшлдаг гэсэн үү? Тийм тийм нөгөө нэг бид нар чинь сургуулаа төгссөн мөртлөө дадлага хийх хэрэгтэй гэдэг аахгүй юу эндээ. Тэгээд дадлага хаана хийх үү гэж яагаад яг манай хажууд талд нэг бага сургууль эдийн тэрнийд хийж эхэлж байгаа гэсэн үү? Өдрийн 4 цаг цагаалч багшлах хэрэгтэй. Яг нэг өнгөсөн багш бичлэлтэй туслах багш гэж байгаа. Машин сертификат амира авах аа. За тэгээд нэрэлттэй маш удаан сурж байгаа юм биш үү тий. Одоос дахиад сурж байгаа юм шүү дээ. Тэгээс гоё мэрэгшлээ. Одоо нөгөө явын явын чангарна гэдэг шиг нөгөө сүүл рүүгээ сонгож байгаа мэрэгшил сүүлд одоос сонголж байгаа шийдвэрүүд нь илүү нөгөө бодчих шийдсэн юмнууд гэдэг бах тий. Хүмүүс ихэр нанзаараад хахад хамгийн сүүлийн одоо сурж байгаа юм байгаа нэлээд сайн бодож сонгосон энэ төр гэдэг шүү дээ. Тий. Тийм үнэ манай хөдөө аж ахуй сургууль авах чинь манай ахын шидр байлаа. Аа. Гэх мэтчлэн тэгээд явсаар хагаад хүмүүсгээд нөгөө нэг сурж явах хэрэгтэй. Тэгээд өөр ажлууд хийж явах хэрэгтэй. Би ер нь юу хийж амжихыг хүсэж байгаа вэ гэдэг тийм байдаг. Тэгээд би одоогондоо өөрийгөө их хацтай тооцоод байгаа байхгүй юу? Нилийн залуу дээр өөрийнхөө юу хүсэж байгааг хийх хүсэж байгааг олоод авчлаа даа гэж бодоод байдгийг. Тэгээд би яг лайф коуч хийгээд хажуу нь монгол хүмүүст англи хэл заагаад ингээд явах надад ингээм амар гадчралтай байдаг аахгүй яг үнэ нэг амар тий стресс болдоггүй. Тэгээ өөрөө буцааж ирж байгаа ингээд нөгөө сурагч наа би ийм сургууль орчихлоо, би ийм ажил орчихлоо, би ингээд сайжирчихлаа гэж байгаа нь бусад надад аюу кайфтай. Тэр болгоны гаргаад ингээд байж байгаа нэг гоё санагдав. Тэг юм ч гэсэн сүүлийн юм мэрэгчлүүд бол тийм яг л зөв хийх хөснө. Би бас одоо подкастер орж байгаа хүмүүсээсээ нэг асуулт дандаа төгтмөл асуужий гэж бодоод байгаа. Тэгэд эвчлэн нэг эмгтээчүүдэд зориулж хийж байгаа учраас манай эмгтээчүүдээс маш их асуулт ирж байгаа. Тэгээд тэр асуултанд давхарддаг нэг л асуултууд аягүй хэрж байна. Тэр нь өөрөө өөрийгөө олох тухай дандаа асуудаг байхгүй юу? Ингээ өөрийнхөө би яг юунд дуртайгаа сайн мэдэхгүй байна. Би одоо ингээд team мэрэгчлэр тэдэн жил сурсан. Эсвэл ингээ энэ ажиллаараа тэдэн жил ажилласан ернээсээ л ингээ ажилласаа одоо болох кайф авдгүй. Эсвэл сурсан өчнөө мөнгө төрөө зараад цаг хугацаа зарцуулаад сур сурж байгаа л эцээд би яг энийг юнитлаа сураад байгаа юм бэ гэд энэ мэрэгчлийн одоо ингээ би бүр ингээ толгой эргээд хэцүү байдалд орчлоо гэл иймэрхүү одоо мессежүүд маш ихээр ирдэг байхгүй. Тэгэхээр нөө үндэ би одоо тэрийг нь хариулж чаддаг тэр мондөг хүн биш болохоор бүр нэрийн энэ асуултыг хаанаас хинээс асуух вэ болоо тий. Тэрээсээ бодчихсна манай подкастэд орж байгаа хүн болгоноос энэ асуултыг авбал бас сонсож байгаа хүмүүс маань хүн болгоноос хариултуудыг аваа дундаас нь эргэцүүлээд бас өөрсдөн дээрээ эргэцүүлэл хийх юм болоо гэж бодоод тэгээд орж байгаа хүмүүсээс асууж байгаа маа. А өөрөө өөрийгөө олно гэдгийг яг юу гэж ойлгодог вэ? Дээрээс нь яг өнөөдрийн байдлаар өөрөө өөрийнхөө дуртай юм хийж байгаа ажил энэ одоо сонголтуудыг олохын тулд хичнээн удаан цаг хугацааг зарцуулсан бол тий тэр талаар нь жоохон сонирхож болох уу? Аа. Тэг бодоо тий. Нэг дор би амар их масажтдаг шүү. Тэгэл хүмүүс өөх толгой эргэжлээ гэнэ. Та би өөрийнхөө хэрэг яг яри. За тийм хүмүүс нараас сайн мэдхгүй болохоор
би одоо сурагчдаасаа зөвчтэй гэнэ сурагчдаа ярьсан байхгүй. Тэгээд тэр хүн сурагчдаасаа би юу асуусан гэхээр өмнөх ажилтнаас ажлын туршлагуудыг ингээд асуусан. Юу ч байж болно. Тэгээд тэрийг яриад өгөөч гэдэг. Энэ яагаад чухал вэ гэхээр өмнөх хийжсэн ажил чинь дараа хийх ажил юм хэрэг тодорхойч. Тэгээд манай сурагч ярьж чадаа ингэжсэн. За би ингээд апууд одоо ингээд ажиллаж ирсэн юм тийм. Одоо би ингээд яриад апууд ажиллаж ирсэн. Ийм гэсэн юм байна. А тэгээ ингээд ярьж ирсэн аа нэг юм ярьсан багчаа. Тэр нь болохоо би ингээд хүүхдийн гонзонд ингээд ашиг хийж ирсэн. Хүүхдүүдтэй ажиллах үнэхээр гоё гэдээ ингээд бүр ярийн цашаар авшраад Ааха. байсан багчаа. Тэгээд би ярьж байгаа за тэгээд саний ярьсан зүйлсүүдээсээ чи ингээд өөрийгөө анзаарсан уу гэдээ асуусан чи тань анзаарлаа багчаа. Би нэг хүүхдтэй ажилласан ярихдаа ямар гоё баяртай байваа би бүр ярмаар санагдаад байлаа гэдэг. Тэгээд одоо ирээдүйд чад ингээд одоо ямар ажил хийж байгаа хүмүүс хүүхдтэй хараад гэртэй байгаа. Тэгээд ирээдүйд ямар ажил хийх вэ гэдгээр сайн мэдэхгүй байгаа би одоо гэдгсэн. Тэгэхээр би чи өмнөсөн рүү нэг иргэд гарчуу. Ирээдүйд хийх юм чинь тодорхойлох юм шүү. Гэсэн чи багшаа би хүүхдтэй ажиллахдаа л ингээд илүү туртай сайхан гэдэг юм. Би хүүхдтэй л ер нь ажиллах хэрэгтэй юм шиг. Тийм хөө. Тэгэхээр өмнө хийжсэн зүйлсүүдээ сайн бодоод үзвэл ирээдүйд юу хийх ёстой, юу хийхгүй байх ёстой нь аюу хялбархан тодорхойлох байхаа гэж бодож байна. Аа тэгээд өөр нэг юм болохоор би аюух нэг сайн дурын ажил аюу хийдэг гэсэн. Яг хөө ингээд өөрийн мөнгө олох ажил хийдэг. Аюу авлын юм өссөн үсэрсэн байхгүй би чинь тэнд нэг очих нэг нүгт ажиллах энд нэг номын орчуулгах энд нэг эдийн засаг ажиллах энд нэг ямар ажиллаад ингээд нөх хүүхдүүдтэй ажиллах ингээд явсан нөгөө цалин надад огт байхгүй тэрнээс гэхдээ би тэр тэндээс юунаас би сэтгэл хангалуун байна юунд би сэтгэл хангалуун бус байна гэдэг мэдээд авсан. Тэгэхээр нөгөө нэг аль нь хаашаа юу хийвэл надад илүү хэрэгтэй гэдэг нь чадах боломжтой болчихно гэсэн. Тэгээд нэг юм хүмүүс аюу өөрийгөө ойлгох тухайд болохоор өнгөртөгөө жоохон шудраг бус хандаад байдаг юм шиг санагддаг. Өөрийнхөө за яг хуу шудраг бус хандана гэхэлээр өөрийгөө яг нөгөө нэг хүмүүс юм шиг. Би ингээд сайн биш тий одоо юу гэх юм бэ? Шудраг бус хандах их хүмүүс юм. Одоо өөрийгөө их нөгөө муулаад байдаг. Би тийч биш, би ийч биш, би ийм үү, тийм үү гэд тэр шудраг хандана гэдэг чинь сайныгач гэсэн бас хэлж явах ёстой. Өөрөө өөрийгөө ямар гэдэг өөрөө өөртөө талархаж явах ёстой. Бид нар тэгэл талархна гэж харж байгаа маань би аавдаж баярдаг, хүртэж баярдаг гэтэл би гэдэг хүн чинь төлхөө гэдэг хүн чинь өөрөө өөртөө ямар хэм хийж өгч байгаа юм. Энэ биеийг ирэмт авч явж байгаа юм тий. Тэр болгон чинь ингэ нэгтэй нөгөө дотроо байгаа хүнтэйг аягүй гэсэн яриад эхлэхээр өөрөө талархаад өөрийнхөө хин бэ гэдгийг нь шударгаар тодорхойлоод эхлэхээр юунд туртай, юунд дургу, юу хийхийг хүсэж байгаа гэдэг нь аюу амархан гараад ирэх юм шиг. Би нэг хэсэг их хүнд байсан. Нөгөө нэг би юу асан байхгүй нөгөө нэг хүүхдийн нөгөө нэг анзуулбаа. Тэгээд тэр үед би нөгөө бас нэг хичээл номдоо явахгүй ингээд нэг хэсэг сурахгүй нэлээд жил өмнө л тэр хүртэв танилцсны хадараа. Тэгээд тэр үед нь аюулгүй юм бичээд за миний дотор байсан хүүхд ингээд байхгүй болчлоо. Тэг энэ хүүхд ямар зоригтой амжилт хийж гисэн бол тэг юу юу хийх байсан бол ч юм уу тэг яагаад түрхгүйгээр буцаа явчих ч юм уу тэг ингээд аюулгүй юм бодгдсан байхгүй. Тэгээд тэр дундаас бас нөгөө би одоо жишээ гэтэл яагаад ингээд төрчих юм бол ээж хараа хэлээгээс ингээд гарчих юм бол тэгээд би одоо тэгэхээр юу юу хийж амжирах гэсэн бол тэгэхээр намаад би энэ тийм төрний үед чи би нэг зорилго байгаа хүн болгоныг хийх юмтай л төрж байгаа. Тэр нь одоо миний хувь юм бол тэгэхээр би яг үүндээ хийх юм болоо гэдэг ч юм уу тийм. Одоо би хийний нэг дөлөөний чадчих юм би чинь чадахгүй. Дөлөн өөр юм гэсэн өөрөө ойлтой. Би ч гэсэн өөрөө ойлтой. Өөртөө яг шударга байж идэхгүй би ингээд л мундаг цаг урамсгч болмоор байна. Би ингээд мундаг дуучин болмоор байна. Тийм би ингээд мундаг одоо тийм хүн болмоор ингээд хэсэгтэй би хин бэ гэдгээ тодорхойлчих юм уу. Би юу хийх вэ гэдэг мэддэг болчихсон. Тэгээд яаж дэлхий дээр ямар өөрөөр үлдээх юмсны мэдээд авчихсан. Тэгээд тэгэж явж байгаа яна би амар хийрээ. Зүг зүг зүгээр сонирхолтой байна. Аха. Тэгэж явж байгаа нөгөө дахиад нөгөө сайхан тэмсэн болоод тэгээ охноо төрүүлээд тэгээд төрсний дараа чи нөгөө айгуу нөгөө сэтгэл готрол ор дим билээ шүү дээ. Аха. Тэгээд сэтгэл готрол тэгээд тэрэнд ороод байж байхдаа би ерөөхдөө за би чад би юм аа чи ээж тусдэж байгаа яг айтлах юм байгаа. Тэгэхээр би чаддаг юмараа туслая гээл. Яг л нөгөө дахиад өөрийгөө хайж байгаа. Миний чаддаг юм
Тэгээд бас хүмүүс таслая гэсэн тэгээд бэлэн байгаа нь англи хэл заахсан байхгүй. Тэгэл тэрийг аа юм болно. Өөртөө айгүй кайфтай ингээд өөрийгөө олоод тэгэл яваад хар чинь. Илүү гоё гэдэг нь тэгээд нөгөө нэг надад ашигтай юу гэж бодоод татсан. Өөрийнхөө хүсэхгүй байгаа юм ийм хийх юм шиг аахгүй юм бол мөнгөний хувьд ашигтай юу гэдгээ бодоцсон бол өөрийн дургүй юм ах юм. Яагаад тэгэхээр мөнгө гэдэг чинь нөгөө нэг өөрийн хүссэн нартаас илүү үнэтэй болчиход байгаа байхгүй. Хүчтэй очиад тэгэхээр мөнгө гол биш. Би надад өөрт мал хэрэг кафтай. Надад өөрт мал их аз жаргал авчирч юм. Бусад хүмүүс тэр чинийгээ ажиллаж их хэрэг аз жаргал авчирч юм. Тэрийг ингээд гинлээд үзчихээд энэ нь илүү хүн дээр л надад өөрт нь өөр шиг хүсэж байгаа хэрэг. Миний бодлоо гэрэл тийм л. Ерөөсөө нөгөө сэтгэл ханамж өөрт мэдрэгдэж байгаа мэдрэмж бусдад өгч байгаа тэр бидрэмж энэ бүхнийгээ илүү нэг нэгт тавиад тий. Тэгээд хийх ажиллаа. Ирээдүйд ер нь юу хэн байх вэгаа төсөөлөд ингээд бодох юм бол нэрээ бас яг ингээд ирээдүйд ямар ажлыг насаараа хийж чадах нь вэ? Энэ тлийн бас хариултууд гарч ирэх юм биш үү? Тэгэхээр бас тэр талаар манай сонсогчид бас бодолцоорой. Тэгээд дээрээс нь нөгөө нэг өөрийгөө олно гэдэг тэр арга зам маань хүм болгонд л нэрээ өөр өөр ян янзаар л ирж байгаа ах тий. Яг нэг цаанаасаа за ингээл одоо ин кимэл зууг яг өөрийгөө олно гэсэн нэг юм одоо гарын авлах шиг байхгүй ш тий. Тэр хүм болгонд л өөр өөрөөр ирж байгаа учраас бас энэ асуултанд төөрөгдөж байгаа зөндөө олон хүмүүс байгаа бол бас тэрийгээ заавал ингээл хин нэг нэр заалгуулах биш тий. Хин нэг нэр хин нэгний явсан замаар туулж ижил олох хэрэгтэй юм бол бас биш ш тий. Тэгэхээр бас тэр талаар бас сайн бодолцаар манай сонсогч та. Тэгээд өнөөдөр бас үеийн гоё хилэн далангуу чөлөөтэй өөрийнхөө зүйлийг юм нээлттэй ярьсан маш их баярлалаа зов гэдэг. Аха. Тэгээд манай одоо Positive Mongolians-ийн гол баримтлагдсан зүйл болохоор бусдад нэг сайхан тийм эерэг юм хандлах мессежийг өгч ивэл бас контентын зорилго байдаг. Тэгэхээр өнөөдөр бас англи хэлний талаар сайхан ярилцлаа. Бас өөр өөрийг олох талаар ярилцлаа. Бас дээрээс нь манай сонсож байгаа хүмүүст нэг гоё урмын мессежийг түгээгээч ээ гэж хүсэж байна. Тий, урам өгөх тий. Бас анзаарсан байж магадгүй нэ ээж нэртэй илүү ажиллаж байгаа учраас нэрээ төрсний дараах ээж нэр сэтгэл хөдлөлт илүү их авцсан мэт гэртээ гэртээ удаан сууснаас болоод энэ тий. Тэр сегмент дээр яж болох юм. Тийм болох юм байна. За тэгвэл ингээд би юу аа ой вийл гэдэг нэг би ч зүгээр нэг ингийн ард юух таахгүй юу? Өөрөөс маажиг мөнгөтэй биш, тийм биш. Бүр хөдөө амьддаг байсан, улаан хацартай. Суулийнхаа хүмүүстэд одоо ингээл өө чи улаан хацартай англи мэдхгүй гэдэг аюулт нэг нэг биел хүлдэг одоо тийм л хүмүүс байсан таахгүй юу? Гэтэл одоо миний одоо би ингээд одоо сураад одоо ингээд айгуу болж байна л та. Тэгээ манай сургуулийн хүмүүс буцаад надаас юм хөө тохиолдож гардаг тэр үед нэг гайхдаг баггүй. Тэгэхээр миний хэлэхэд байгаа зүйл надтай адилхан Монгол охтууд ээжүүд зөндөө олон байгаа. Мөнгө байхгүй, аа ээж нь баян цацагч юм тийм охтоос байхгүй. Аа тэгсэн юм гэсэн үү? Скил байгаад гэдэг. Тэгэхээр тэр хүмүүстэй хэлэхэд заавал мөнгөтэй болгон явдаг одоо Америк ч юм уу гадаа одоо гадаад сурч төгөлтэй сурна. Аа гадаад тусад ажиллана гадаад болж сурна гэдэг маань сэн мөнгөтэй ч юм уу, чадлтай ч юм уу, харин ялгааны асуудал бас биш. Өөрөө хичээх юм бол хин ч гэсэн ингээд амьдраад, суралцаад, амжилтанд хүрэх боломж байдгийн. Би одоо жишээ нь хөдөө нөгөө төрж үзсэн л хүүхэд, хотод ирээд гэрт амьдарч гисэн л хүүхэд, тий, бүр чингэлтэй хашины цахад амьдарч гисэн л хүүхэд. Англитэй нөө хичээгээд өөрөө өөртөө өмнөж байгаа тий, би өөрийгөө 10 жилийн дараа хаана хүрсэн байх вэ гэж харж чадах юм бол өнөөдрийн байгаа байдал юу шиг сонирм биш. Англи мэдхгүй байсан ч гэсэн сонирм биш. Чи гэрт амьдарч байсан ч сонирм биш. Тэгээд чи аав ээжгүй байсан ч тийм асуудал биш. Зөв өөрөө хичээгээд өөрөө хаана байгаагаа харж чадаад өөрөө өөртөө өмнөж байгаад яваад гарах юм бол хүрх замчаа яг л нүдний харж байгаа тэр зүйл байх гэсэн үг. Тэгэхээр хэрвээ хин нэгний байгаа зүйл хэрвээ танд байхгүй гэдгээс тэгээд байна. Ягаад гэвэл тэр хүмүүст байхгүй зүйл танд бас байгаа. Тэр зав мөнгөөр шаардлагатай гэж. Аа. Стаа сайхан маш их баярлаа. Тэгээ миний сайхан уншсан номтаас их ойрлцоо. Мессеж байна тий. Яг л нөгөө бустай би юм нэг харьцуулахгүй гэж тий. Тэгээд бага бүхэндээ талархаа тий.
За би одоо дээрэс нэмээд яриад яг уу ийм гоё юм хэлчихэд байгаа нь би дээрэс точиг давтаад байна. Тэгээ сонсголоо. За тий өнөөдрийн энэ алтан цагийг бас манай сонсогчдод зориулсан маш их баярлаа. Тэгээд би бас ярих гэж бодчихсон зүйлийг нь асуугаагүй орхисон зүйл байх вэ? Нэг юм ярих гэж ахт нь далигаал би чинь заримдаас явж өгөн штэ асуугаал. Байхгүй. Аа. Би өөрөөс нь мэдчихжээ. Аа. Монголда хамгийн сүлт хэзээ атсан бэ нэрэ? Мус хаяа хамда хааны том, харамд хааны том ч юм уу. 3 4 жил өмнөччихсэн. Наадмаар. Аа. Аа. Тэгээ одоо Монголда ер нь бол ирээдүйд очих үздэ тий. Зүгээр нэг. Тийм очих. Аа. Ерхийдөө бол наанаа сууршиж амьдрахаар байгаа юу эсвэл Монголд амьдрахаар байгаа юу? А Монгол руу бол буцна. Оо за. Буцсан бол тодорхой тийм. Энэ болохоор нөх хүүхд маань аа гэж жоохон байгаа. Бага маань бүр одоо мөмөгдөг гэдэг юм. Таны асуудал яг хэцүү байна яа. Аа харин тийм ээ тийм. Би ингээд одоо нөгөө нэг очивол сайхан амьдрал хүн амьдтай байгаад ажил хөдлөл хиймээр байгаа ч гэсэн энэ хүүхд нь энд төрчихсөн. Тэгээд иммун систем чинь тэр юм гүцгүй хаа. Чи Монгол хүн байж Монголд очиж энэ дэрэг ялц шууд ингэж юу ахм бас арай жоохон болоог жоохон том болох гэж байгаа. Тэгээд би өөрийгөө бас илүү жоохон нэг үүтэ болох хэрэгтэй гэж бодож байгаа. Жоохон төлөв шигэлтэй болоо юм нэлээд сурч судлаад тэгээд тэгсэн тохиолдолд Монголд очиод юм хийхэд одоо чинь сайн юм олон байгаа, саар юмж байгаа. Тэгэхээр саар юмд нь би өөрөө өөрийгөө буцаад юм чиглэжгүй харин сайн юм аа ингэж хараад байгааг хийх уламжтай тийм жоохон төлөвшөлтэйэр илүү жоохон ялгарч тийм төлөвөөр хийж бодоод байгаа шүү дээ. Тэгээ жоохон орчл явах цаг хэдийд ч гарахгүй бас тийм шүү дээ. За. Хайр нэрийг үгүй явах гэж байгаа вэ? Би тэг чи одоо энэ жилийн сүүлээр гэхэлэр хүүхд маань арай л жоохон байгаад байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө яг өвөл хатаатай таарчаа тэгээ одоо энэ жилийн сүүлээр байх нь үү? Энэ ирэх жилийн 20 он гаргаад байх нь үү? Бас явах гад л тий. Тэгэл одоо ерөөсө гадаадд амьдарч байгаа хүмүүстэй холбогдохлоо хизээ буцах вэ гэж асуугаадаг ш. Ханьсчих гал. Тэг Монгол бүр ингээд хийх боломжтой юм бүр амар их байна бүр ингээд. Харин тийм бай. Надад бас яг тий санагдсан. Тэгээд дээрээс нөгөө хүмүүс ярихта сошиалэр явахта дандаа л нөгөө сөрөг мэдээлэл яваал ингээд улс төр мөс төр гэл ингээд агаоловчиг. Яг ингээд арчинд нь очиад нөхцөл байдлыг харангуут ерөөсөө тэрийг анзааралгүй ажирлаггүйгээр хөдөлмөрлж байгаа, явж байгаа албан байгууллага одоо хувь хүмүүс те мэрэгчлэлтэн албан хаагчид ингээл зүгээр л тэр мэрэг хамааралгүйгээр ажил амьдралаа хийж явж байгаа юмс зөндөө байна. Тэрийг хараад их урам авсан. Тэгээд нэрэл одоо ингээл хасаггүй л хөвчл явж байгаа шиг Монголын хөвчл бас маш хурдан байна. Байгууллагууд бол амар хурдан одоо хурдтай өсөж байна. Байгуулгын дотоод хөгжил, бүтэц зохион байгуулалт, менежмент бол гайхалтай болсон байлээ. Тэгээд тэр мэрийг хараад шууд хажууд нь өөрөө би одоо юу хийм бэ гэж баг бодмор. Тэгээд тэр байдлыг хараад амар урам орсон. Монгол явах зориг орсон. Монголд очиад тий яг л юу юм эсвэл бидний бараг төсөөлөөгүй тэр систем бүтцүүд нь бий болчихсон, аль үжээ тогтоод олон жилийн туршлагатай албан ажилчид нь байсаар л тий улам дээрээс нь нэмэ залуучууд ороод бүр ингээл аюу гай тийм хөгжил төвшлнүүд нь л харагдсан яг энэ байгууллагуудын хувьд тэгсэн шүү. Энэ нэг хүн болгоны тийм нэг өөрийн нөхөй олонч хийж яхан хайш нэг тийм боломжтой болсон байгаа зөвхөн болгонд ингээд нэг секторд нэгдтэй харин тийм бизнес цаадын хөгжиж байгаа шинэ юм орж ирж байгаа болохоор би нэгч барьж яваад хийж болно нэгч барьж яваад хийж болно тэгэхээр нөхөн өөрөө л сонирхолтой хол Монголд бол айгүй боломжтой л юм санагдсан. Тэгээд ер нь ал анзаардсан ч яасан бэлээ. Одоо нөгөө хуучин нэг 20 30 мж гарчаал тэгээд ээж аваараа тийзээлэл гэртээ тэгээд гизээлэл өвтчихэд хүмүүсийн үе муу одоо одооний залуучуудад бол их байхгүй юм шүү. Бараг л тий нөгөө хуучин л гизээлэл өвчсэн хүмүүс ч одоо л гизээлэл өвч байгаа юм шиг л шүү. Тэнэс шин одоо энэ залуучууд бол тэгээж ээж аваараа тийзээлгээл гэртээ ингэж байдаг хүмүүс их байдаг л ах л да. Тэгээ сайн мэдгэв. Ямар ч хэлсэн одооний залуучууд бас өөртөө аяг байхтар болчих. Дөнгөж 10 дугаар ангийн хүүхдүүд л өөрийнхөө мэрэгжлийг сонгоцсон, сурах сургууль, аль улсад сурахаа сонгоцсон байх гэж шээний.
Тэгтэл бидний үед бол арайч бас тийм байгаагүй шүү. Тэгэл тийм. Тэгэхээр ингээд айгүй надад л ингээд юунтэй талууд нь бол мэдээж ингээд хэцүү юмнууд бол байсан. Тэгээд тэр хэцүүч нь хаасаа айгүй л байгаа шүү. Тэ. Тэгээд айгүй л өөрчлөгдсөн санагдсан шүү. Тэгээд хүмүүс нэг Америкийг амар гоё мундаг гэл ярьдаг. Америк хүмүүс л сайхан гэл ярьдаг. Гүү гүү харин тий. Харин тий яг л айлхан. Тэгээд бид хэд чинь тэгээд гадаадад байгаагаараа ингээд хичээгээл аль болох тэрэнд нь яачихгүй ичихгүй гэл нэг ивэн олол Монголд байгаагаас илүү их төвчээр хөдөлмөр гаргаж амьдарч байгаа шүү дээ баг яг үнтэй бол. Тэгэхээр хүмүүс л харахаар айгүй амархан амьдраад байгаа юм шиг харагдаад эсвэл очиад яг эдгэр шиг болчихно ч гэдэм үү тэгж бодоод их шиг байдیں۔ Тэгээд энийг бас дайландуулаа хэлэхэд манай сансагчтай хэлэхэд бас тийм шууд яг сансны зоргоор яг бодсон төсөөлсөн шиг тийм хурдан бас байхгүй тий. Бас л шүүс шахна шүү дээ гэдэг. Би нэг анх ирээдүүн тоогоч хийжсэн амар санаг байхгүй тийж нэг ингээд өндөр нөгөө том нөгөө өвнөг шиг лис ба тиймэр тиймээс ингээд айгүй том нөгөө бэйк нэг гаргаж яваад энэгээр ингээд унгаад битүү хатан тас хасаад ингээд нөгөө гараараа биншүүн сав бэмлэг орж чадахгүй за яагаад ингээд нөгөө ажиллаа тэтгэс хийгээд байгаа байхгүй нөгөө хийх бол талам байхгүй тийм шүү айгүй хэцүү байдаг гэсэн шүү дээ өглөө би имэйл рестораны бүтэн өглөөний цаг бэлддэг. Тэгэл өглөө 4-өөс босоод очиад ажиллаад 10 гэж тараад жоохон унтаад 2 гэж ажиллаад тэгэл ингэ явдгаас. Аа яа. Тийм штэ. Тэгэл хэцүү ажлуу зөндөө байгаа штэ тий. Тий шүү. Гих мэтл ингээл яриул зүгээр зөндөө юм байна гэдэг. За за тэгэд өнөөдөр бас цаг цаваа гаргаад ярилцсанд маш их баярлаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн бас урай үгийг би дахиад энэ подкастын төгсгөл дахиад бас тодтоход оруулчихнаа. Тэгээд энэ подкасттай хамт байсан та нартай маш их баярлалаа. Тэгээд манай зуугийн ярилцлагын доор бас өөртөө хүссэн асуултуудыг бичээрэй. Бас дахиад зуугийн бас нэмэлт одоо зөвлөгөө авах шаардлагатай ч юм уу хүсэж байгаа зүйлүүд байвал бас тавиараа. Тэгээд зуугийнтай бас ярилцсаж байгаа боломжтой бол дахиад ярилцах боломж байгаа болов цаг хугацаа хэрэг байгаа юм бол. Болохоо тий. Тийм манай гэр бүлийн амардаг өдрөө л тийм хоёр хүүхдээ. За тэгвэл дараагийн бас эдгээр юу ярилцах боломжтой та бүхэн бас зөгийг манай өнөөдөр бас тодорхой хэмжээнд сайн мэдээд авч байгаа юм чинь дараагийн удаа асуултуудаа сайхан бэлдээд явуулчаарай. Тэгэх юм бол дараагийн подкастаас тохироод оролцох болно. За ингээд өнөөдрийн дөлгөн подкаст маань энэ хүрээд өндөрлөж байна. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.